За, сайн байцгаана уу, та бүхэнд энэ гайхалтай өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. 1 1 1 1 1. 1 1 1 1 1 орж ирэхгүй байна те. 1 1. Жоохон дээшлэх юм уу? 1 1 1 1 1 орж ирэхгүй байна. Жоохон дээшлэх юм уу? За, одоо шалгаж үзье та. 1. За, манайхан сонсогдож байна уу? 1 1. За, манайхан дуу сонсогдож байна уу? За, манайхан ороод ирээрэй. За, манайхан сонсогдож байна уу? 1 1. Жоохон хоцорч яваад байгаа шиг тийм үү? За, манайхан дуу сонсогдож байна уу? За, манайхан ороод ирээрэй. За, одоо яаж вэ? Аягүй хоцорч яваад байгаа юм уу? Харин. Тийм ээ, тэ. Сүлжээнд байх шиг байна. Шууд явчих юм. За, сайн байцгаана уу, та бүхэнд энэ гайхалтай өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Сангийн яамны тусгай зөвшөөрөлттэй Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй НӨАТ-ын буцаан олголттой НӨАТ-ын баримттай Grand Systems компанийн Grand сугалаа АЗ 141 1 сая төгрөгийн азтан шалгаруулах live тохирол ийнхүү эхлэхэд бэлэн болсон байна. Тэгээд live ын турш надтай хамт байж Аз ёндогоо дуудаарай гэж та бүхнээсээ хүсмээр байна. За, ингээд бүгдээрээ дэлгэцэнд анхаарлаа хандуулъя. Өнөөдрийн турш Grand Systems компанийн Grand сугалаатай сугалаанд идэвхтэй байгаа сугалааг ингээд та бүхэндээ танилцуулъя. Өнөөдрийн байдлаар 1000 төгрөгийн сугалаа бол мэдээж байгаа. 1000 төгрөгөнд болохоор мэдээж iPhone 17 Pro байгаа. За, мөн дараагаар нь 2017 онтой 2025 оны гайлтай Toyota CHR маркийн машин маань 1000 төгрөгийн сугалаанд маань байна. За, мөн мэдээж өнөөдрийн тохируулах гэж байгаа сая төгрөгийн азтан маань бол 1000 төгрөгийн сугалаанд маань үргэлж явагдсаар байгаа. За, мөн дараагаар нь болохоор бид бүхэнд 30 мянган төгрөгийн хоёр ширхэг сугалаа байна. 30 мянган төгрөгийн хоёр ширхэг сугалаанд маань болохоор тэг километртэй асфальтын саарл өнгийн Land Cruiser 300 маркийн 2025 оны 300 маркийн энэ сайхан төмөр көлөг бол байгаа юм байна. За, мөн дараагаар нь том мөнгө том боломж 30 сая төгрөгийн сугалаа бол ингээ байгаа юм байна. За, тэгэхээр энэ сугалаануудад маань та бүхэн хэрхэн яаж оролцох вэ гэхээр мэдээж за манай үзэгч сонсогч одоо үзэгчид дагагч нар бол ерөнхийдөө мэдж байгаа. Шинээр ингээд хүмүүст нэгээ хэлэхэд шинээр орж ирсэн хүмүүс тайлбарлаж хэлэхэд 1000 төгрөгийн сугалаанд хэрхэн яаж оролцох вэ? За, iPhone 17 болон саятан 1 сая төгрөгийн азтан маань болохоор манай Grand Lotto CGM сайт руу нэвтэрч ороод сугалаагаа худалдан авснаар та сугалаанд оролцох эрхтэй болно гэсэн үг. Та сугалаанд хэдэн ширхэг сугалаа авсан ч болно мэдээж. Тэр бол таны дурын асуудал. За, мөн одоо Toyota CHR болон Land Cruiser 300 2025 оны Land Cruiser 300 болон 30 сая төгрөгийн азтан болохын тулд та яах ёстой вэ гэхээр та хоёр аргаар манай энэхүү сугалаанд оролцох боломжтой. Эхнийх нь болохоор мэдээж Grand Lotto CGM сайт руу нэвтэрч ороод та сугалаагаа худалдан авснаар та энэ сугалаанд оролцох боломжтой болно. Дараагаар нь болохоор дансны аргаар бүгдээрээ оролцох боломжтой байгаа. Яаж оролцох вэ гэхээр тус бүр дээр нь жишээ нь Toyota CHR болон Land Cruiser 300 автомашин 30 саяын сугалаан дээр бүгдээрээ тус бүр дээр нь данс байршсан байгаа. Тэр дансанд та өөрийн мөнгөн дүнг хийгээд дараагаар нь өөрийнхөө утасны дугаарыг гүйлгээний утган дээр нь бичиж оруулснаар та энэ сугалаанд оролцох эрхтэй болно. Баталгаажсан гэсэн мессеж таны гар утсан дээр нь. Тэгээд тэр тухайн. 5 5 юм уу 6 юм уу оронтой тоогоор ингээд та тус сугалаанд оролцоод азтан болох боломжтой байгаа. Нэг зүйлийг ингээд миний зүгээс уриалж хэлэхэд сүрээр дарагч хэмээх гал морин жилдээ би бол бодож байгаа шүү. Сүрээр дарагч хэмээх гал морин жилдээ бүгдээрээ бас нэгэн айл өрхийг баярлуулаад төмөр сайхан хүлэгтэй болгоё гэж бас ингээ бодож байгаа юм. Тэгэхээр та бүхэн маань энэхүү 2017 2025 онтой Toyota цагаан өнгийн CHR машиныг бас ингээд сайхан ингээд бүгдээрээ худалдаж аваарай. Цааш нь маш сайн бусаддаа түгээгээрэй гэж бас ингээд та бүхэндээ уриалмаар байгаамаа. За, ингээд бүгдээрээ өнөөдрийн АЗ 141 буюу өнөөдрийн 1 сая төгрөгийн азтан бүгдээрээ тодруулъя гэж бодож байна. За, ингээд азтан тохируулахаас өмнө та бүхэндээ нэг зүйлийг сануулan хэлэхэд манай дөрвөн ширхэг шилэн хорго байрласан байгаа. За, тэрнээс өмнө бүгдээрээ юу вэ? Тэгээр эхэлсэн 981 сугалаа байгаа юм байна. Нэгээр эхэлсэн 419 сугалаа байгаа юм байна. Тэгэхээр яах ёстой вэ гэхээр эхний шилэн хоргонд бүгдээрээ шилэн хоргонд тэгээр эхэлсэн болон нэгээр эхэлсэн хоёр бөмбөлөг хийнэ гэсэн үг. Тэгээ нэг зүйлийг урьдчилан сануулж хэлэхэд бол манай энэ шилэн хоргонд байрлаж байгаа энэ бөмбөлөгнүүд болохоор ингээд баталгаажсан ийм эрхийн бичигтэй, лабораториор баталгаажсан ийм эрхийн бичигтэй байгаа учраас эргэлзэх ямар нэгэн зүйл бол байхгүй гэдгийг та бүхэндээ сануулan хэлэхэд таатай байна. За, ингээд бүгдээрээ өнөөдрийн АЗ 141 1 сая төгрөгийн азтнаа хамтдаа тодруулцгаая. За, ингээд бүгдээрээ шилэн хоргонд байрлах, шилэн хоргоны дэргэд байрлах бөмбөлгүүдийг бүгдээрээ. За, бөмбөлгүүдээ харуулъя. За, эхний нэгдүгээр шилэн хоргонд байрлах бөмбөлөг маань болохоор тэгээс 9 хүртэл ингээд бөмбөлгнүүд бүгдээрээ бүрэн байна. За, хоёрдугаар шилэн хоргонд байрлах бөмбөлөг маань болохоор тэгээс 9 хүртэл нийт 10 ширхэг бөмбөлөг маань ингээд бүгдээрээ бүрэн байна. За, мөн 3 дугаар шилэн хоргонд байрлах бөмбөлөг маань тэгээс 10 хүртэл ингээд тэгээс 9 хүртэл нийт 10 ширхэг бөмбөлөг байгаа. Тэгэхээр энэ бөмбөлөг маань бүрэн бүтэн байна. За, ингээд бүгдээрээ дөрөв дэх шилэн хоргонд байрлах бөмбөлгийг та бүхэндээ харуулцгаая. Мөн тэгээс 9 хүртэл ингээд нийт 10 ширхэг бөмбөлөг маань бүрэн бүтэн байна. Тэгээ та бүхэндээ аз хэмбэр ёндоо хүсэн ерөөе ингээд 1 сая төгрөгийн азтнаа бүгдээрээ хамтдаа тодруулцгаая. За, ингээд бүгдээрээ нэг олон зүйл нуршилгүйгээр ингээд 1 сая төгрөгийн азтнаа тодруулъя. Тэгэхээр та бүхэн маань энэхүү live ыг, энэхүү азтан тодруулж байгаа live ыг цааш нь like, share хийж түгээж өгөөрэй. Тэгснээр маш олон хүмүүст энэ зүйл энэ хүрээд дараа дараагийн сугалаан дундаа ингээд дүүргэлт нь хурдан тэгээд шинэ оноос гал морин жил гарахаас өмнө бүгдээрээ бас нэгэн айлыг бас сайхан төмөр цагаан хүлэгтэй болгоё гэж ингээ бодож байгаа учраас та бүхэн маань сайхан давалгаалаа цааш нь сайхан like, share хийгээд өгөөрэй гэж хөтлөгч миний зүгээс та бүхнээсээ хүсмээр байна. За, ингээд шилийн хорго маань яаж ажилладаг вэ гэхээр аль хэдийнэ та бүхэн бол мэдэж байгаа байх. Тэгэхээр мэдэхгүй байгаа оролцогч нараа эхний бөмбөлөг хийгээд дараа дараагийн бөмбөлгүүд хоор хоорондоо 50 50 секундын зайтай шууд автоматар ингээд ажиллаад явдаг гэдгийг та бүхэндээ сануулж хэлье. Тэгэхээр энэ бол мэдээж хамгийн сүүлийн дэлхийн дэвшилтэт технологиг бид бүхэн манай Grand Systems компани ашиглаж байгаа гэдгийг дуулгахад бас таатай байна. За, ингээд сая төгрөгийн азтнаа бүгдээрээ хамтдаа тодруулцгаая. За, ингээд эхний бөмбөлөг мэдээж эхний хоргонд тэг болон нэгээр эхэлсэн хоёр ширхэг бөмбөлөг орох учиртай байгаа. За, ингээд эхний бөмбөлөг тэг, хоёр дахь бөмбөлөг 1. За, ингээд шилэн хоргоны хаалгыг түгжье. Шилэн хоргоны хаалгыг түгжээд ингээд за бүгдээрээ эхний бөмбөлгийг бүгдээрээ хамтдаа тодруулцгаая. За, ингээд та бүхэн маань аз ондоо байж ингээд цагаан сарын өмнө босгон дээр 1 сая төгрөгийн азтан болоход бэлэн болсон байна. Эхний бөмбөлөг. За, баярлалаа. Эхний бөмбөлөг бүгдээрээ тэг. За, тэгэхээр дараагийн бөмбөлөг бүгдээрээ тэгээс 9 хүртэл бүх тоонууд орно гэсэн үг. За, эхний бөмбөлөг тэг. 1 2 3 4 5 6 7 8 9. За, ингээд хоёр дахь шилэн хорхыг ингээд хааж түгжсэнээр ингээд хоёр дахь бөмбөлөг маань тодорхойд бэлэн болсон байна. Ингээд эхний хоёр бөмбөлөг тодорсноор дараагийн гурав дахь бөмбөлгөөс ингээд аздангууд маань, за, эхний юунд бол ингээд тэгээс 9 хүртэл бүх бөмбөлөг орсон байгаа. За, ингээд гал морин жилийн босгон дээр ингээд сая төгрөгийн азтан тодорхойд бэлэн болсон байна. Бүгдээрээ анхаарлаа хоёр дахь шилэн бөмбөгөн дээр анхаарлаа хандуулъя. За, баярлалаа. Хоёр дахь бөмбөлөг тэг 7. За, ингээд тэг 7. За, ингээд гурав дахь шилэн бөмбөлгийг бүгдээрээ хамтдаа оруулъя. Тэгээс 7. Тэгэхээр мөн мэдээж тэгээс 9 хүртэл бөмбөлгүүд орно. Тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За, ингээд гурав дахь шилэн хоргоны бөмбөлөг орлоо. Бүгдээрээ одоо ингээд гурав дахь бөмбөлгийг тодруулцгаая. Эхний бөмбөлөг бол мэдээж тэг, дараагийн бөмбөлөг 7. Тэг 7, дараагийн бөмбөлөг хэд байх нь бүгдээрээ хамтдаа харцгаая. Ингээд гал морин жилийн босгон дээр сая төгрөгийн азтан тодорхойд бэлэн болсон байна. Мянган төгрөгөөр бүгдээрээ сая төгрөгийг хожино гэдэг бол үнэхээр аз юм доо гэж миний хувьд бодож байна. За, ингээд дараагийн бөмбөлөг мэдээж доороо цэгтэй байгаа учраас 6. Тэг 7 6. За, ингээд дараагийн шилэн хоргонд мэдээж тэгээс 9 хүртэл бүх бөмбөлгүүд орох ёстой байгаа. За, ингээд бүгдээрээ камерт бөмбөлгөө харуулъя. Тэг 1 2 3 4 5 6 7 8 9. За, ингээд сүүлийн дөрөв дэх шилэн хорго энэхүү ажиллаж эхлэх гэж байна. Ингээд өнөөдрийн 1 сая төгрөгийн аз 141 1 сая төгрөгийн азтан энэхүү тодорхойд бэлэн болсон байна. За, бүгдээрээ дор бүрний аз ондоогоо дуудаад залбираад мэддэг маань гэсэн юу вэ, бүгдийг сайхан уншаарай. За, ингээд гал морин жилийн босгон дээр сая төгрөгийн азтан тодорсон байна. За, баярлалаа. Ингээд тэг 7 6 3 буюу тэг 70 0 7 63. За, бүгдээрээ баяр хүргэе. Тэг 7 63 85 58 56 гэсэн утасны дугаартай манай сугалаанаас сугалаа худалдаж авсан оролцогч маань өнөөдрийн 1 сая төгрөгийн азтан боллоо, танд баяр хүргэе. Тэгэхээр бид бүхэн уламжлал ёсоороо азтан руугаа шууд лайваараа шууд залгаж холбогдож тэр азтантайгаа холбогддог байгаа. Азтангийнхаа сэтгэгдлийг сонсноо бүгдээрээ одоо. Өнөөдрийн 1 сая төгрөгийн азтан бол 0763 буюу тэг 763 85 58 56 гэсэн утасны дугаартай хүн маань 1 сая төгрөгийн азтан боллоо. За, одоо бүгдээрээ азтантайгаа холбогдъё. Тэгэхээр манай Grand Systems компани сугалаа дэлхийн стандартад нийцсэн техник технологийн дэвшил дээр суурилсан ингээд шилэн хоргоор ингээд явагддаг байгаа учраас шударга явагддаг гэж та бүхэнд хэлмээр байна. Тэгэхээр та бүхэн маань Grand Systems-ийг үргэлж сонгож хамт байдаг та бүхэндээ баярлалаа. За, ингээд Та харуулж харагдахгүй. За 85 58 56. За, өнөөдрийн азтан, за, сүүлийн хоёр оронг байна хийж байна. Яагаад гэвэл манай хувь хүний асуудалтай холбоотой учраас бид нар сүүлийн дөрвөн оронг бол хоёр оронг бол нууцладаг байгаа. За, ингээд бүгдээрээ азтантайгаа холбогдъё. За, утсан дуудаж байна. За, тэгэхээр 3 дуудуулаад хэрвээ утсаа авах боломжгүй бол за утсаа авсан. За, сайн байна уу? За, сайхан үлдэж гин үү та? Аа, сайхан үлдэж байна. За, Grand Systems-ээс холбогдож байна ахаа. Аа, за. За, та сугалаа авсан уу? За, танд баяр хүргэе ахаа. Та сая төгрөгийн азтан боллоо. За, баярлалаа. За, 1 сая төгрөгийн азтан боллоо ахаа. За. Grand Systems компанийн АЗ 141 1 сая төгрөгийн азтан болсон танд баяр хүргэе ахаа. За, баярлалаа. За ахаа, та хаанаас холбогдож байна? Улаанбаатар хотоос. Аа за, Улаанбаатар хотоос холбогдож байгаа юм. За, таныг хэн гэдэг вэ? Тантай танилцъя ахаа. Дэлгэрсайхан. За, Дэлгэрсайхан ахаа. За, тэгэхээр ингээд нэвтрүүлгийн та live үзэж гин үзэхгүй байна уу? Үгүй байна, би шөнийн нөгөө ажилдаа байж байгаа, ажлаасаа ирээд унтчихээ. Аа за. За, баярлалаа ахаа. Ямар ч байсан та Grand Systems компаниас зохион байгуулагдах сугалаанд 1 сая төгрөгийн азтан болсон байна. Танд баяр хүргэе. Таны ажилд, амьдралд өндрөөс өндөр амжилтыг хүсье. Гал морин жилдээ илүү аз хиймортой байх болтугай хэмээн танд дахин дахин хүсэн ерөөе. Тэгээ тун удахгүй бас манай компаниас холбогдоод танд сугалааны тохирол азын шагналыг чинь бас гардуулах болно. За, баярлалаа. За, баярлалаа ахаа. За, танд амжилт хүсье. Баярлалаа. За, баярлалаа. За, баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн манай Grand Systems компанийн 1 сая төгрөгийн азтан ийнхүү тодорлоо. Тэг 763. За, манай ах маань Улаанбаатар хотоос сугалаанд оролцсон ах маань өнөөдрийн 1 сая төгрөгийн азтан боллоо. Тэгээ танд амьдралд нь аз жаргал, эрүүл энх, хань нуруугийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Үргэлж Grand Systems сугалааны Grand сугалаатай хамт байгаа бүх хүмүүстээ бас чин сэтгэлээсээ баярлалаа. Сугалааг бүтээлцсэн бүх хүмүүстээ бас чин сэтгэлээсээ баярлалаа. Магадгүй дараагийн азтан та ч байж магадгүй. Тийм учраас та бүхэн Grand Systems-ийн Grand сугалаатай үргэлж хамт байгаарай гэж та бүхнээсээ дахин дахин хүсмээр байна. За, ингээд сугалаагаа дуусгахаас, live аа дуусгахаас өмнө өнөөдрийн идэвхтэй байгаа сугалааныг дахин нэг та бүхэндээ танилцуулчихъя гэж бодлоо. Өнөөдөр манай 1000 төгрөгийн сугалаанд болохоор мэдээж гурван төрлийн сугалаа байна. iPhone 17 Pro болон Toyota 2017 2025 онтой Toyota CHR гайлтай машин маань байна. За, мөн саятан сугалаа маань байгаа. Тэгээд дараагаар нь болохоор 30 мянган төгрөгийн хоёр сугалаа байгаа. Ямар хоёр сугалаа вэ гэхээр гал морин жилдээ асфальтан саарл өнгийн Land Cruiser 300 маркийн машиныг хөлөглөхийг хүсэх юм бол мэдээж та бүхэн 30 мянган төгрөгөөр манай нэр төрийн баталгаа болсон Land Cruiser сугалаанд оролцох боломжтой. Мөн мэдээж том мөнгө том боломж, хүний амьдралд мөнгө хэрэгтэй, мэдээж 30 сая төгрөгийн сугалааг 30 мянган төгрөгөөр авч оролцох боломжтой байгаа. Тэгэхээр мянган төгрөгийн сугалаанд яаж оролцох вэ гэхээр та бүхэн маань мэдэж байгаа байх. Мянган төгрөгийн сугалаанд та бүхэн Grand Lotto CGM сайт руу нэвтэрч ороод сугалаагаа худалдан авснаар та энэ сугалаанд оролцох эрхтэй болно гэсэн үг. Toyota CHR болон Land Cruiser 300 том мөнгө том боломж сугалаанд хэрхэн яаж оролцох вэ гэхээр та бүхэн маань хоёр янзын аргаар оролцох боломжтой байгаа. Мэдээж Grand Lotto CGM сайт руу нэвтэрч ороод сугалаагаа худалдан авснаар та оролцох эрхтэй болно. Мөн дараагаар нь тус бүр дээр байрласан дансанд өөрийн мөнгөн дүнг шилжүүлээд гүйлгээний хуудас дээр нь өөрийн утасны дугаарыг бичиж оруулснаар таны утас нь гар баталгаажлаа гэсэн мессеж ирэх болно. Ингээд л та энэ сугалаануудад оролцох эрхтэй болно гэсэн үг. Хамгийн гол нь манай сугалаа сангийн яамны зөвшөөрөлтэй Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй нөөтийн буцаан олголттой буух эзэнтэй буцах хаягтай гэдгээрээ давуу талтай. Тэгээ та бүхэн маань үргэлж аз ондоо хиймороор дүүрэн байхыг хүсэн өрөөе. 1 сая төгрөгийн live сугалаатай хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн сугалаагаар эргэн уулзъя. Баяртай үзэгчид ээ.